흔들었지. 난 고통스러운 힘을 밀칠 자다사 코로나 죽은 자다사 후엠 로스. 가버로무 사태 어떻게? 지지죠. 자, 히트호다가 비 남아도스승이 좋다했지. 오, 또 이제 남아도스승 만나 마경기 쇼 볼때에 남아 온 샷다가 뭐나 히트호스 내려 앞쪽 할래? 벌써다. 도쇼? 도스 친다. 소다. 아. Ерөнхийдөө манай хүмүүс бүгдээрээ дуусч байгаа. Цаана бас нэг редактор уншаад ер нь жижиг алдаа байвал бүгдийг засж байгаа. Аа одоо юу ясан бэ хэм бол нэг баахан зураг авалтанд явсан санаж байвал өмнөх эпизодн дээр тэгээ яг гоё час хийсэн зураг байгаагүй учраас өөр арга олох хэрэгтэй болоод тэгээд ерөнхийдөө номныхаа нүрэ жоохон юу дизайнер авах шийдсэн. Тэгээд энэ дээр таатай нэг cool юм хуваалцсан Fiverr гэдэг вебсайт. Энд дээр бид нэр яасан байх юм бол одоо энэ тарагч байгаа юм бол энэ Farooq Bala гэсэн guy хүн байгаа. Бид нэр энэ хүнээс $58 юу хийж байгаа юм бэ гэх юм бол номны дизайн хийлгүүлж байгаа. Энэ хүн бол I will do book cover design, e-book cover тэ. Тэгэд эндээ ер нь өөрийнхөө хийжсэн cover-нууд ингээд тавьсан байгаа. Тэгээ бид нэр энд өөрийнхөө specification тэ шаардлагуудаа ерөөдөө email-тэй бичээд явуулаад тэгээ эндээ гадаад visa card-аараа төлбөрөө төлөөд тэгээ эндээ ерөөдөө бүх үйл шинийн нөхцөл байгаа. Тэг хамгийн гоё юм мань хүн энэ 5 odd-тэй өмнө 154 хүн мань хүний үйлчлэг авсан. Тэгээ эндээ basic үйлчлэг байгаа тэ. Одоо энгийн гэх юм бол зүгээр л 3D mock-up, тэгээд audiobook-ийн cover, тэ? Стандарт гэх юм бол бүр ингээд source file-ийг авч болно, одоо PSD file, тэ? За, premium гэх юм бол бүр ингээд art-ын хавц, тэгээд энэ номны одоо нуруу хэсэг гэх юм бол энэ хэсэг нь ингээд ороод ирчин. Тэгээд энэ одоо $80-аар ингээд зарж байгаа. Тэгээд бид нэр $58 ерөөдөө төлбөр төлсөн. $80 байх хэрэгтэй юм шүү. За, окей. Мөн $80 байх хэрэгтэй юм шүү. За юу ч гэсэн одоо харъя. Иймэрхүү үйлчлэгээ байгаа. Тэгээ Монголд хүнээс энийг авъя гэсэн чинь амар үнэтэй үнийн санал өгөөд тэгээ бас номны чаптерын одоо чаптерын дундуур бас нэг зурагнууд байгаа шүү дээ. Одоо тайтл үзүүлчихээ. Бидний нэг ширээний номны нэг нь. Тэгээд энэ чаптерын өмнө нэг ингээд зурагнууд байгаа тий. Эднийг Монгол хэлгүүлээ гэсэн чинь нэг зураг 100 мянга солиортойг 80 мянга солиортойг тэгээ бүр зүгээр ингээд харандагаараа айгүй ингээд зурулчих гэсэн чинь бас амар өндөр үнэд дураад тэгээд Fiverr вебсайт дээр бүр амар нэлээд хямдхан бүр илүү чанартай юм байгаа. Тэгээд тайдын дунд номоо гаргаж байгаа компани одоо лого хийлгүүлмээр байгаа, вебсайт хийлгүүлмээр байгаа. Бүр ингээд баг энэ дотор баг бүх дижитал үйлчлэгнүүд байлаа. Тэгээд энийг бас сонирхоод үзээрэй. Манай компани одоо энийг үргэлж ашиглана. Айгүй ин nice юм байлаа. Тэгээд үлгэрийн систем байгаа учраас халтуурны юмнууд орж ирэхгүй ерөөхдөө хүмүүс энэ дээр нэлээ анхаар тавих хаха гэж бодож байна. Тэгэл окей. Та тус болох юм бол хэрэглээд үзээрэй. Тэгээд анхаар тавьсан баярлалаа. За. Тодорхой хүмүүс болчихсон байна. Багийн сарт анхудаа хотын төвд явж байгаа. Яагаад гэх юм бол ганц зөв эцэгтэй. Үзэн баярын ганц зөв. Багийн банкны CEO тэгээд мандал татхлын үүсгэн байгуулагчтай тууцсан байна. Тэгээд минутаа уулзчихж байгаа. Хамгийн бид гурав. Улс юуны тухай юм бэ гэх юм бол одоо хэдэн банкуудын IPO хөвчлөл болох хөвчлөл гэжтэй. Тэгээд банкны IPO болох гэж байгаа. Тэгээд Apex Capital ерөнхийдөө өөрөх ашигтай байж гүй. Тэгээд нэг хоёр банкны IPO-ны ажил дээр бид нар бас өсөж байгаа саналаа өгсөн. IPO-гийн нэгэ хөвчлөл. Юуны сонгохдох уу? Сонгохт магадлал нь яагаад баг яа гэх юм бол Самбат хоёр нэлен залуу хайлтаас нэлен одоо арай болоог байгаах гэж бодож байна. 5 жил дараа ерөнхийдөө хөрөнгөний зах зээлийн бүх ажлуудыг Самбат хоёр авчвах. Тэр үрд жоохон хугацаа орно. За тэр ч яах. Тэгээд ганц зөрг зэхэлтэй хамтарч чаад ерөнхийдөө энэ хувийн банкны сектор хүний санхүүгийн зөвлөгөө яаж санаа зовлохгүй төгтгүүртэ гарах уу? Тэ? Яаж одоо 5-6 жил ажиллаад тэгээд дараа эргчлүүлээд амжих уу гэсэн challenge-уд байгаа.
Монгол аль банкч тэрэн дээр анхаар тавьдгүй. Банкны салбарт орж ирэхээр бүдүүлэг дугаар авсуу. Мөнгө үлгэ хийх үү. Зээл авах гэж байгаа мó биднээс. Эсвэл хадгаламжаа үг. Иймэрхүү бол гурван юм байгаа. Яг амьдрал дээр ингээд хүний амьдрал дээр ингээд тулгарч байгаа асуудал. За яг маш авмаар байгаа бол мөнгө зээл, байр авмаар байгаа бол мөнгө зээл. Гэтэ яг утга учиртай амьдрыг санхүү ирчлэл хүрээ. Аа тэтгүүртэй тэрбумтнаар гарыг гэсэн тийм зүйлээ ерөөсөө үгүй. Тэр учраас энэ яг альч банк хийдэггүй тийм учраас энэ дээр жоохон ажиллая гэсэн бодолтой байгаа. Тэгээд Apex Capital дээр олон олон тусаа зөвшөөрлөл байгаа. Гэтэ хэвээ бүтнээр нь гой шаая гэх юм бол яг хэвчтэй биш. Тийм учраас банкны лицензтэй нэмээд байх нь бол хөө тэгээд хамаагүй тоор юу гэж болсон байх юм бол хамтраад банкны хувь нийлүүлэгч болчихё. Энд дээр бас хүмүүс хамтраад. Гэхдээ яг уламжлал банкны дийл шиг явахгүй хамаагүй тоор. Ерөнхийдөө тэр хувийн банк asset management, actually that being what the wealth management гэдэг тэр баялагын management тэр хэсэгт нь тусгаарлаад нэг компани үүсгэн байгуулаад тэрэн дээрээ ерөнхийдөө нэмээд хөрөнгө олт хийвэл зүг бах гэж бодчихжээ. Тэр нэрээ яг би томоохон өсөлт гаргаж чадна гэж итгэлтэй байгаа. Тэгээ саяхан энэ влогийг яагаад хийсэн бэ гэх юм бол ер нь 50-60 хүнээс 250 сая төгрөг босгочихё гэсэн. Тэр зорилготой айлын хүрсэн байгаа. Нилээ амжилттай явсан. Тэгээ одоо илүү томоохон амбицтай явчих юм уу гэж бодчихжээ. Ямар зорилго юм бэ гэх юм бол яа хүмүүстэй хамтраад 10-20 тэрбум босгоод яг энэ анхны хувийн банк тийм private banking хийх юм уу гэсэн бодол одоо сая хүрлээ. Тэгээ одоо Apex-ийн office-д орцгоо. За тэгээд манай Apex-ийн office энэ Blue Sky харагдчихээн тийм Blue Sky өнгөрөө яваад Ayud Tower гэдэг байгаа. Тэрний 7 давхрын 702 тоот. Би бас өөрөө хувьдаа хэд хэдэн бонд худалдаж авсан. Тэгээд нэг 10-20 сая төгрөгийн бонд өөртөө авч байгаа. Тэгээд хүрхий айгуу гоё. Та орд сонссон байж магадгүй нэ Талын Монгол гэсэн брэнд. Тэс үү манай тогоо компани манай хамтрагч манай Apex Capital-ийн томоохон хувьцаа эзэмшигч бол Тэс Group-ийн нэг хувьцаа эзэмшигч. Бид нэр Тэс Group-тэй холбоотой гэж одоо ойлгож байна. 100% холбоотой биш. Хамтрагч маягаар тэгээд бид нэр Талын Монгол брэнд байгаа тий. Талын Монгол, Сакура Буда, Слава брэнд гих мэтчлэн. Одоо янз бүрийн савлсан хүнс таад анзаарч ирсэн мах одоо гахааны мах сангапса гаргаж ирсэн. Дахааны савлсан мах бас гаргасан. Өчтөр Слава брэндийн чөг бүкүм идэд үтсэн. Маш тажгүй юм билэ. Тиймэрхүү юмнууд ер нь сайн хийгдэж байгаа юм билэ. Тэгээд тэрнэр 10 тэрбум юм бонд босгож байгаа манай Apex Capital-ийнхэн тэр бондаасаа би өөрөө хувьд авч байгаа 10-20 сая авч байгаа. Тэгээ өчтөр бас энэ 7 хоногт бас гадаад хувьцаанд 100 гаруй сая төгрөнгө хөрөнгөлт хийсэн. Энийг бас ер нь миний Instagram дээр амар хувьцаанууд яаж авсан бэ? Бас таадад үзэж бол. За энэ нөгөө Arigram байна. Энийг өнгөрөө яваад энэ ICC гэсэн офсаага тэрний яг хажууд нь манай Ayud Tower байгаа. Тэндээ 7 давхын 702 тоот дээр Apex Capital асууд юм аа. Байсан бол энэ Rubinium Central Tower гээд Ayud Tower. Энэ дотор 7 давхын 702. Тэгэхээр ачаал нэлээ өндөр. Тийм учраас таад VIP үйлчлэгээ бити. Бити гордоорой. За, 7 давхар. Apex. Эний хөрөнгө оруулалтын төрш. Миний нэм зааг тусцсан. За, шама офс дээр ирсэн байгаа. Одоо ганзуу цэгшлээ уусгаж байна. Цогц шама. Ам логин туршилтаа шин манай болом. ICC-гийн 3 давхарт ганц зэрэгцлийн санхүү хөтөлбөр үзэй байгаа. Тэрний хажууд энэ өөрөөх
ein höherer Aufsatz. Cool. Das hilft nicht einfach. Hey, Dafka, what's up? Дафка, энэ номыг хаанаас авах боломжтой? За, санхүүгийн философи номын 2 дахь хэвлэлд нь гарсан. Бүх номын төлбөрүүдээр байгаа. Тэгээд 16,000 төгрөөр хэвлэлдсэн шүү. Бараг билег юм биш. Аваад уншаараа. Хэвлэлийн зарлал нь хэд байсан юм? Бараг үндэ. Тийм, бараг үнэгүй ном. Айснаа, анзуу зэрэгт мондөг. Одоо банкыг хөдөлгөж аваад мань хүн санхүүгийн зах зээлийг өөрчлөхэд байгаа. Тэрнээс ом мань хүний ном авах гэж хэмжээрээ. Зөв зөвхөн офс дээр ирсэн байна. Иш авчихлаа шүү дээ. Өнөөдөр 30% урчлаагүй хүмүүс. За, уулзалт дууссан. Амжилттай. Тэгээд эцсийн үр дүн юу юм бэ гэх юм бол банк худалдаж авахаас энэ дээр ерөөд томоохон алхам хийм. 8 сарын 30-нд ерөөд мөнгөө босч гэж бодож байна. Орон зай зүндөө байгаа. Амар олон банкуд IPO хийж байгаа болохоор бэл мөнгөтэй сууж байгаа нь хаан болох бах. Монголын хамгийн сайн банкны CEO одоо манай Ганзуурыг захирал хамт яачих юм бол ерөөхдөө хамгийн өндөр өсөлт авчрах байх, хамгийн хөргөх чадвартай байх байх. Тэгээд хамгийн өндөр ашигтай банк нь болох нь миний зүгээс бүр тодорхойгоос тодорхой. За, уулзсууд ямар шиг байна? Амар бизнес өдөр байна. Ерөөхдөө өсөл үед бас нэг зөвхөн дээр айгүй болчих юм бүтээгдэхүүн гарч байгаа болохоор маш бизи байна. Тэгээд банк төлөв хийхнээ гэж үзэж байна. За, хөрөнгийн зах зээл ингээд хөгжсөн анх удаарч байгаа тийм. Тэгээд яа одоо залуу хүмүүс 30 хэдэн настай босох хэвээр тэгэл яг хамтраад босъё. За, уулзалтууд ерөнхийдөө дуусаад өгч байгаа. Одоо Apex Capital-ийн тэгээд Mantle Asset Management-ийн одоо нэг ганц зэрэг захлын одоо мөнгө босгож байгаа сан дээр санхүүгийн зөвцөл хорооны зөвшөөрөл өнөөдөр гарсан. Тэгээд зөвшөөрөл гарсан болохоор одоо нэлттэй ерөөхдөө сурчлага хийж болно, маркетинг хийж болно, мөнгө босгож болно. Өнөөдөр ерөөхдөө маш сайн мэдээлэл. Тэгээд одоо дараагийн ажлуугаа орно. Тэгээд эцсийн эцэстээ Монголын банкны секторыг тэр чигтээ өөрчлөх хэрэгтэй байгаа. Өөрчлөнө. За, өнөөдөр 6 сарын 24. Тэгээд бараг 6.5 болчих шиг байна. Тэгээ нэлийн эрт байгаа. Бараг хагас жилийн хугацаанд анх удаа юм эрт хотын төв рүү орж байгаа. Ер нь хотын төв явах айгуу дурггүй яагаад гэх юм бол танаа нэг уулзлаас нөө уулзлаа орчдөг хүмүүс мэдхгүй нэг хотын төв байхдаа хүмүүстэй таардаг юм уу хаашаа. Танаа нэг уулзлаас нөө уулзсан ороо суугаал юм яриал. Тэгээ өөрөө сууж бичмээр байгаа юмнууда ерөөсөн амжтдгүй. Тэр нэр ядрагатай. За, тэр ч яах вэ? Гоншихан болий. Өчтөр Mandal Asset Management-ийн нэлтээ сан гаргах зөвшөөрөл нь гарцсан. За, энэ одоо юу гэсэн үг юм бэ гэх юм бол ер нь нэлттэй олон нийтийн өмнө сурчлага маркетинг хийх боломжтой болсон. Тэгээд ягаад ийм их хотын төвлөө явж байна? Ягаад өөрийнхөө офслуугаа явахгүй хотын төвлөө явж байна гэх юм бол хөлийн баг хуралтай тийм шоуд орж байгаа. За, тэгээд төвлийн баг хурлаа явж байна. Одоо бас зургт телевиз YouTube хасаг олон нийтийн өмнө баг хурлаа явах гэж байна шүү гэж талчихнаад явах. Одоо ямар ч судалгүй гэх юм бол илттэй сан гэх юм бол яа чамаг сурчлага хийх боломжтой гэсэн. За, Mandal санхүүгийн нэгдэл Mandal Asset Management-ийн офис дээр ирсэн байна. 2-7 оны дотор айгүй хөрхэн төвчлөлт нь мийн зөүлэг хамтай газар Apex-ийн офис илүү зөүлэг хамтай болно. За, яагаад энд ирсэн бэ гэх юм бол жигнэсээ баялгийнхаа эзэн болмоор байгаа юм бол тий, худлаа сонгуулийн пропаганда биш юм тий. Жигнэсээ баялгийн эзэн баймаар байгаа юм бол хөрөнгө олт хийх ёстой. Хөрөнгө олт яагаад хийж байгаа юм бэ гэх юм бол та нар ерөнхийдөө яагаад хөрөнгө олт хийж байгаа юм? Мөнгө өсгөхмөр байгаа.
Ягаад мөн яаж мөнгө өсгөх юм бэ гэх юм бол зөв компанилаа хөрөнгө оруулалт хийгээд тэгээ тэр компани үнэлгээ нь яаж өсдөг юм? Юунаас болоод компани үнэлгээ өсдөг юм бэ гэх юм бол номер 1 сайн менежмент. Сайн зах зээл дээр шийдвэр гаргаж байгаа. Сайн бүтээгдэхүүн гаргаж байгаа. Харилцагч олж чаддаг. Өөр зах зээлийн тоглогчоос харилцагчийн булааж чаддаг компани үнэлгээ өсдөг. Ягаад гэх юм бол ашигт ажиллагаа дагаад өсдөг болохоор. За сайн удирдахч, сайн менежментийн баг компани илүү ашигтай болгодог. Тэгээ илүү ашигтай ажиллах компани яад юм бэ гэх юм бол үнэлгээ нь өсдөг. Тэгээ үнэлгээ нь өсчих юм бол таадын худалдаж авсан хувьцааны үнэлгээ бас өсдөг. Тэ ийм амархан томьёо, ийм амархан тооцоолол. Тэгээ баахан банк манг бла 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 гэж яриалаа га. Та нар өө штэ одоогийн байдлаар банкны IPO-д орсон бол нэг хэмжээндээ нэг шатанда компани хувьцаа авах. За одоо ихэвч гарч байгаа банкуудын үнэлгээ маш өндөрөөр гарна. Тэгээд тэр өндөр тавьсан маш одоо баг нэг таацсан хатцсан үнэлгээг менежмент багийн илүү өндөр болгох хэрэгтэй байгаа. Тэр хин хийж чаддаг юм бэ гэх юм бол менежмент нь хийж чаддаг. Тэгээд ингээд банкны сектор харах юм бол бусад банкуудын CEO гэх мэт чинь та нар мэдж байгаа юм уу? Гол банкийн одоогийн байгаа CEO нь хин? Хаан банкны CEO нь яг хин? Төрийн банкын CEO хин? Хас банкын CEO нь яг хин? Сонссон уу? Мэдсэн үү? Час игээд хин шиг өнөртүүлж байгаа яатач нэг Elon Musk-ийн хумсны хэрэгтэй хүрч байгаа CEO байна уу? За миний зүгээс бол баг байхгүй гэж үзэж байгаа. Тим учраас эндээ нэгтж байгаа, эндээ зогсож байгаа. Би өөрөөхөө байгаа бүх мөнгөө баг ийшээ оруулчихна. Нэг мөнгө байхгүй л таа. Гэтэ баяжмаар байгаа бол урт хугацааны хөрөнгө олд, зөв менежмент, зөв компани. Тэгэд өштэй. 100 төгрөөр авсан юм 15 жилийн дараа 1500 болчих юм бол өнөөдөр 100-аар авсан юм уу? 150-аар авсан юм уу? 180-аар авсан юм уу? Ямар ч хамаа байхгүй. Тиймэрхүү философитой урт хугацааны хөрөнгө олд. Ийшээ зүгээр гэлс орчаад мөнгө 3 нуглан биш. Ийшээ урт хугацаанд аваад мөнгөө 10-20 нугламаар. За энэ бол миний strategy, энэ бол миний шийдвэр, энэ бол миний алхам. Тэгээ нэгдмээр байгаа бол document үлдээсэн байгаа, mail хаяга үлдээгээрээ хэдүүлээ энэ дээр хамт шаар. За эвлийн баг хурлыг эхлэх чинь. Эндээ хүмүүс цугларсан байгаа. Би бол судал авах бол загнуулах. Одоо микрофон алдах тулаад. Одоо камера унтрах бол бас загнуул. За. Миний баг аа. Эвлийн баг хурл. Минийх. Аа тийм үү? А юу хийж байгаа юм бэ? За. За бүтээн дамжилт үсэ. Багтаа хийжтэй. За. Одоо цангаа зогсч чинь мөнгө осгоо. За хоёр ярьцсан хөчлөө дууслаа. За одоо баахан юм хийлээ, баахан суулаа. Ашгууд одоо миний хүлээж ирсэн хэсэгт орлоо. Шампанс хэсэг. Шампанс хэсэг. За одоо тавсымаа мэдээж энэ зүгээр бонус. За. Ийм моментууд айгүй хурдан өнгөрсдөг. Зүгээр ингээд нэг хэн цагийн дотор ингээд пам гिचдэг. Би бүрэн ихтэйгээ 10 15 жилийн дараа эргүүлээ харах юм бол эндээ хөрөнгө оруулалт хийсэн хүмүүс нь баяжчихсан байгаа. Тэг хүмүүс юу гэж өрмөр байна гэх юм бол ийшээ орчоод 20-30% өсөлт гарчсныхан дараа бити юмнуудаа зарчаарэ тий. Та хэд сонсч ирсэн байх би дүнгэж баахан ярьлаа. Хаан банк 6 сая доллараар хөвшлөгдөж байсан. Одоо 700 сая долларын үнэлгээтэй болсон. Come on guys тий. Ийшээ хөрөнгө оруулалт хамт хийх юм бол тий надтай нэгдээд ганц зэрэг зэрэгтэй нэгдээд яч юм бол эндээ ястаа мөнгөө хэд дахин нуулах хэвчээ төвчөөртэй бай. Ийшээ хөрөнгө оруулалт хийчихээ толоогоо нам цохоод нэг бүтэн шил арх уугаад хамаг юмаа мартаад тэгээд 10 15 жилийн дараа дансны улаас шалгасан чинь та хэд мөнгө хэд дахин нуурсан байна. Тэрний төлөө яваарай.